сайхан уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийнхөө бичлэгийг анх удаа гадаа хийж байгаадаа би маш их баяртай байна. Та бүгд шинэ оныхоо зорилгыг гаргасан гэдэгт би маш их итгэлтэй байна. Шинэ оны зорилгоо гаргахын хажуугаар хуучин ондоо хийж бүтээснийгээ хянаж үзэх хэрэгтэй гэж би боддог. Би өнөөдөр 2012 онд хийж бүтээсэн зүйлүүд дээр анхаарлаа төвлөрүүлж 2012 онд гаргасан зорилго маань хэр биелэгдсэнийг олж харлаа. Эхлээд зүгээр бодоход ганц хоёр хоо зүйл биелэгдсэн юм шиг санагдсан ч яг цаг гаргаад түүнийгээ бичээд амжилтынхаа жигсаалтыг гаргахад миний бодож байснаас илүү их зүйл билэгдсэн байхыг олж харлаа л да. Тэгээд жишээлбэл үүний дотор 50 бичлэг хийн гэсэн маань билэгдсэн байхыг олж харлаад 100 өөрийнхөө гаргасан бизнест өөрөө өөртөө 100% ажиллаж эхлэн гэсэн амлалт маань билэгдсэн байхыг олж харлаа. Өсрөн газараа очиж амьдрэн гэсэн маань билэгдсэн байна. Мөн эрүүл мэндэд илүү анхаарч ногоон шүүсээг өөрийнхөө өдөр тутмын хэрэглээ болгож чадна гэсэн амлалт тавьсан маань ч гэсэн билэгдсэн байхыг хараад маш их сэтгэл догдолж байна. Гэвч бас билэгдээгүй зүйлүүд их байсан. Жишээлбэл кофе уухаа зогсооно гэсэн бол одоо олж зогсоогоо уусаар байгаа жишээтэй. Мөн йогийн дасгал хийж эхлэн гэж бодсон ч түүнийгээ биелүүлж чадаагүй, цааш нь өргөжлүүлж чадаагүй байх жишээтэй. Мөн номоо бичиж дуусна гэсэн боловч номоо бичиж дуусаагүй байх жишээтэй. Тэгээд энэ боломжийг дайлимдуулаад би өөрийнхөө урд нь бичиж байсан нийтлүүд, мөн өөрийнхөө хийсэн видео бичлэгүүдийг бүгдэрэнгийн нэгтгээд амжилтын тарин гэдэг ном удахгүй гаргаж та бүхнийхээ гар дээр хүргэх болно. Тэгээд энэ тал дээр ирэх жилийнхээ төлөвлөгөөнд оруулсан байгаа. Энэ дээр өдөр болгон ажиллаж байгаа гэдгийг бас мэдэгдмээр байна. Гэхдээ хийж эхлээгүй, хийж дуусгаагүй зүйлүүд дээр анхаарлаа төвлөрүүлснэ сэтгэл санаагаар унах ч юм уу, тий эсвэл эрч хүчээ алдах ч юм уу, эсвэл өөрийн өмлөмж муутгах тохиолдол их гардаг л та. Тэгэхээр өнөөдрийн миний өгөх зөвлөмж юу вэ гэвэл өнгөрч буй ондоо хийж бүтээсэн жижигч бай, томч бай, хамаагүй тийм эдгээр зүйлүүд дээр анхаарлаа төвлөрүүлэхийг санал болгож байна. Гаргасан бүх амжилтаа хүлээн зөвшөөрж, баярлж, түүнийгээ тэмдэглэж, мөн түүнийхээ хажуугаар тэр хүссэн зорилгоо дахин гаргаж, түүнийгээ түндэ анхаарлаа хандуулж төвлөрүүлэх нь зүйтэй гэж би бодож байна. Юу их хармаар байна, түүнийгээ тэмдэглэх хэрэгтэй. Амжилтыг их хармаар байвал гаргасан амжилтаа тэмдэглэх хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр эсвэл энэ 7 хоногт эсвэл он дусхаас өмнө өөрийнхөө амжилтын жагсаалтыг гаргаад үзээрэй гэж би та бүхэндээ зөвлөмөр байна. Амжилтын жагсаалтаа гаргаснаар тэмдэглэх амжилтын тоо маш их болохыг хардаг. Үнэхээр бахархгүй шүү дээ. Тиймээс би блогтоо амжилтын жагсаалт гаргахад туслах өөрөөсөө асуух асуултуудыг дэлгэрэнгүй оруулсан байгаа. Тиймээс uka.com руу ороод сонирхоод үзээрэй. Сөрөг бодол, сөрөг мэдрэмжүүд нь зорилготой хүрэх явцыг удаашруулдаг. Тиймээс өөрийн гаргасан том жижиг амжилтууд дээр анхаарлаа төвлөрүүлснээр зорилготой хүрэх шинэ эрч хүчээр цэнгэлэгддэг. Мөн бусдын гаргасан амжилтыг даган дэмдэглэх хэрэгтэй. Тэгж чадвал бид өөртөө улам их амжилтыг татаж, мөн бусдын үнэлэмжийг дээшлүүлж, бусдын үн цэнийг үсгэхэд нь тусдам болдог. Маш гоё. Тэгэхээр өнөөдөр миний амжилтын тайр нь юу вэ гэвэл би үргэлжилж буй амжилтаа тэмдэглэж байна. Би үргэлжилж буй амжилтаа тэмдэглэж байна. Тэгэхээр хэрвээ энэхүү видео таалагдсан бол цааш нь Facebook, Twitter, Google Plus, LinkedIn, YouTube дээр цааш нь дамжуулаарай. Мөн энэхүү видео бичлэг нь миний энэ оны хамгийн сүүлийн бичлэг болж байгаа учраас та бүхэндээ шинэ оны мэндийг хүргэе. Хуучин оноо баяр баясгалангаар дүүрэн үдэж, мөн шинэ онд уран бүтээлийн асар их амжилт гаргахыг хүсэн ёроё. Та бүгд амжилт хүсье. Тэгээд ирэх онд дахин уулзъя. Үсэр шимсэн ил ямж дүүрэн шиг.